Та ингэ би үхдэг ээжтэй. Чикнавак. Так, помрёшь. Ой. Дуй. Хмарилж. Чус мэдэл мэхэж. Чус мэдэл дуу. Тэр хани махач дуу. Багийн дайрыг. Нэг дутагдал гээ нэг шоолоод исэн чи яасан бэ? Зөөлөг зөөлөг. Ой, үгүй чи. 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 Чи бэста? Аа, ээж одоо дөрвөн эсрэг. Аа, дриа ухтгүй юм бэ? Аа, хэвээ ягаан итэр бүгдээр яган бэ?
Баярлалаа. Би эсэр байд чадхна. Ор хийгээд ут. Yes! Амрэш. Yes, эсэр байд чадлаа. Бамра сад олоогүй. Ваа! Уучлаарай. Сад олсон дуучлаарай да. Сад олоогүй штий. Би толё шүү. Гүй зэлэг ч юм. Эний тас. Тас. Камраа чи. Чи толон толон хэлчихсэн. Наад бич чимээгүй. Бич хараа. Хэч шүбэл. Дараа бамбруус тоглох намайг үхэхээр. Даварч. Яасан. Дасас гас хэрэг чи юу гэ бацан чи хэрэг чи юу дэ хэрэг чи дасас гас бич юу шүү чиээс гац цагатар гасчихсан юу би багаад мо бастал Вот биди гэдэг штэ вот ди баст штэ я гатар баст гэсэн чи вот ди гэсэн чи оо го би тэгээд би нөгөө аа гайх даваа мөрөө аа нөгөө тэр их чи нөгөө бо гадар ясгац хоньос гасан тэр их чи юу блэ мөр нөгөө тэр их чи аваад татмаш
Одоо микрофон ажиж уулзвч юм гэж. Уулзвч юм гэж. Ямар зацгаа бид үүг ингээд Нэг юм бас ч яахгүй. Няарэ тэн тунгаар байна. Гараа махаа. Окей. Зоох юм хоёо авч тэг юм би. Shake, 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 sh